За сайн байцгаана та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Вакциндаа хариуцлагатайгаар хамрагдаж байгаа иргэн танд баярлалаа. Өнөөдөр Улаанбаатар хотод 114 цэгээр дархлаажуулалтын ажил үргэлжлэнэ. Улаанбаатар хотын хэмжээнд 73,000 орчим хүнийг бол вакцинжуулах төлөвлөгөөг нийслэлийн эрүүл мэндийн газраас гаргажээ. Нийслэлийн эрүүл мэндийн газраас дүүргийн эрүүл мэндийн төвөттэйгээ хамтраад энэ вакцинжуулалтыг зохион байгуулах ажлыг хийж байгаа. Та бүхэндээ маш их баярлалаа хариуцлагатайгаар. За дээрээс нь бас нарийн зохион байгуулж байгаа иргэдийг чирэгдүүлэхгүй байх тал дээр голон анхаарж байгаа нийслэлийн эрүүл мэндийн газрын удирдлагуудад баярлалаа гэж хэлмээр байна. За мөн дархлаажуулалтанд идэвхтэй хамрагдаг иргэн бүрт баярлалаа. Үүнээс гадна хөдөө орон нутагт 50-аас дээш насны иргэдэг дархлаажуулах ажил үргэлжилж байна. Хөдөө орон нутагт амьдарч байгаа 50-аас дээш насны иргэд та бүхэн вакциндаа идэвхтэй хамрагдаарай гэдгийг уриалъя. За ингээд сүүлийн 24 цагт болсон нөхцөл байдлын мэдээлэл танилцуулахаас өмнөөс өнөөдөр орох зочныхоо талаар мэдээлэл хүргэе. Өнөөдөр COVID-19 халдвар ба жирэмслэлт төрөлтийн үеийн дараах шинж тэмдэг гэсэн энэ сэдвээр бас зочинтойгоо ярилцах болно. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нөхөн их барих эмэгтэйчүүдийн судлалын тэнхимийн эрхлэгч, эрүүл мэндийн яамны мэргэжлийн салбар зөвлөлийн гишүүн доктор профессор Мөнх Цэцэгтэй бид бүхэн ярилцах болно. Тийм учраас та бүхэн зүүнд анхаарлаа хандуулаарай гэдгийг хүсмээр байна. За ингээд сүүлийн 24 цагт нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдсөн талаарх мэдээллийг танилцуулъя. За сүүлийн 24 цагт 737 хүн бол коронавирус COVID-19-ийн халдвараар өвчлсөн байна. Ингээд нийтдээ 43,201 хүн болж нэмэгдэж байна. За 737 тохиолдол маань доторх хэрхэн задарч байгааг хамтаарай. За дотоодын халдвар 734, эмнэлгээ шалтгааллах халдвар буюу эрүүл мэндийн салбарын эмч ажилчид 3 хүн бол халдвар авсан байна. За Улаанбаатар хотод 681 хүн шинээр халдвар авч бүртгэгдлээ. Харин хөдөө орон нутагт 53 бүртгэгдсэн байна. За эдгээр шалсан хүмүүсийн мэдээллийг одоо та бүхэндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт 1291 хүн эдгэрч эмнэлгээс болон гэрийн хяналт ажиглалтаас бол гарсан байна. Ингэснээр нийт эдгэрсэн хүмүүсийн тоо 28,533 болж нэмэгдэж байна. За эмнэлгээс сүүлийн 24 цагт 353 хүн эдгэрч гарсан бол гэрийн ажиглалтнаас 938 хүн гарсан байна. За одоо харин та бүхэндээ нас баралттай холбоотой мэдээлэл хүргэе. Коронавирус COVID-19-ийн нэн хүн дэлбэрээр нас барсан хүмүүсийн ар гэр төрөл төрөстөд гүн эмнэлэл илэрхийлье. Сүүлийн 24 цагт 11 хүн бол энэ өвчний улмаас нас барсан байна. 60 настай эрэгтэй 4-р сарын 2-нд оншин батлагдсан. 74 настай эмэгтэй 4-р сарын 5-нд оншин батлагдсан. За 45 настай эрэгтэй 4 сарын 13-нд, 62 настай эмэгтэй 4 сарын 15-нд, 54 настай эрэгтэй 4 сарын 18-нд, 56 настай эрэгтэй 4 сарын 21-нд, 81 настай эмэгтэй 4 сарын 23-нд, 46 настай эмэгтэй 4 сарын 25-нд, 51 настай эмэгтэй 4 сарын 25-нд, 47 настай эрэгтэй 4 сарын 30-нд, 63 настай эрэгтэй 4 сарын 27-нд оншин батлагдаж бүгд эмнэлэгт хэвлэн эмчилүүлж байгаад коронавирусын нэн хүн дэлбэрээр нас барсан байна. За хөдөө орон нутагт шинээр бүртгэгдсэн тохиолдлуудыг танилцуулъя. За Дархан аймаг дээр 3, Орхон аймаг дээр 8, Хөвсгөл аймагт 5, Уус аймагт 2, Баян мөлгийд 2, Завханд 7, Арангаад 3, Төв аймагт 9, Сэлэнгэ аймагт 5 бүртгэгдсэн байна. За эмнэлэг зүйн шинж тэмдгээр эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа хүмүүсийн ерөнхий нөхцөл байдлыг одоо та бүхэндээ танилцуулъя. За эмнэлэгт нийтдээ 4,888 хүн өнөөдрийн байдлаар хэвтэн эмчилүүлж байна. За эдгээр хүмүүсээс 2,804 хөнгөн хэлбэрийн онцтойгоор эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаа бол хүндэвтэр хэлбэрийн 1,484 хүн хэвтэн эмчилүүлж байна. За харин хүнд хэлбэрийн 475 хүн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. За маш хүнд хэлбэрийн 125 хүн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. Улаанбаатар хотын 31 эмнэлэг, хөдөө орон нутгийн 20 гаруй эмнэлэгт бол эдгээр хүмүүс маань хэвтэн эмчилүүлж коронавирус COVID-19-ийн эмчилгээ авж байгаамаа. За харин гэрийн хяналтанд бол 7193 хүн өнөөдрийн байдлаар байна. За гэрийн хяналтыг бол өрхийн эмнэлгүүд бол голлож хийж байгаа. За гэрийн хяналтанд байгаа хүмүүс маань хөнгөн хэлбэрийн онцтойгоор гэртээ бол эмчилгээ хийлгэж байна. За харин тандалт судалгаа үргэлжилж байгаа буюу эмнэлэгт хэвтүүлэх эсвэл гэрт нь үлдээх гэсэн ийм хүмүүсийн ажиллаж байгаа хүмүүс бол 2414 хүн байна. Эдгээр хүмүүстэр бол тандалтын багийнхан маань ажиллаж байна. За дэлхийд дахинд нөхцөл байдал ерөнхийдөө ямар байгаа талаарх мэдээллийг цогцлуулъя. За 847,537 хүн бол сүүлийн 24 цагт ковидоор өвчлсөн байна. 14,477 хүн сүүлийн 24 цагт дэлхийд дахинд COVID-19 өвчний улмаас нас барсан бүртгэл гарчээ.
898,728 хүн болоод сүүлийн 24 цагт эдгэж гарсан байна. За Улаанбаатар Монгол улсын дархлаажуулалттай холбоотой мэдээллийг одоо та бүхэндээ танилцуулъя. За өнгөрсөн өдөр буюу өчигдөр одоо нийтдээ 116,177 хүн болоод дархлаажуулалтанд вакцинд хамрагдсан байна. За дотор нь задлаад аваад үзэх юм бол Улаанбаатар хотод 860,455 хүн болоод дархлаажуулалтанд хамрагдлаа. Улаанбаатар хотод хамрагдах ёстой хүмүүсийн 90 орчим хувь болоод 1-р тундаа ингээ хамрагдаад байна. За 2-р тундаа 1-р тунд хамрагдсан хүмүүсийн 461,966 нь бол 2-р тун буюу бүтэн тундаа бол хамрагдаад байна. За хөдөө орон нутагт 1-р тундаа 469,223 хүн хамрагдаад байна. Хөдөө орон нутагт нийтдээ бас сая орчим хүн бол хамрагдах ёстой. За үүнээс 1-р тундаа хамрагдсан хүмүүсээс 127,706 нь бол давтан тундаа хамрагдаад байна. За улсын хэмжээнд энэ хоёр тоог нэгтгэхэд харах юм бол 1,356,678 хүн бол 1-р тундаа хамраглаа. Улсын хэмжээнд 2,67,000 хүнийг бол дархлаажуулалтанд хамруулах төлөвлөгөөг Монгол Улсын засгийн газраас гаргаад байгаа. За 1-р тундаа хамрагдсан хүмүүсээс давтан тундаа 589,672 хүн өнөөдрийн байдлаар хамрагдаад байна. За хөдөө орон нутгууд бол ерөнхийдөө хамрагдалт өндөртэй байгаа. За тухайлбал Арангаа аймгийн хувьд болохоор 1-р тундаа 26,327 хүн хамрагдсан байна. Арангаа бол 61,000 хүн хамрагдах ёстой. За Баян Улгийн аймаг 9,600 хүн хамрагдсан байна. Баян Улгийн аймаг 62,355 хүн хамрагдах ёстой. За Баян Хонгор аймаг өнөөдрийн байдлаар 26,385 хүн 1-р тундаа хамрагдаад байна. Нийтдээ 56,000 хүн бол хамрагдах ёстой. За Булган аймгийн хувьд болохоор 40,000 хүн хамрагдах ёстой. Бас 23,000 хүн 1-р тундаа хамрагдсан байна. Говь Алтай аймаг 37,000 хүн хамрагдахаас 16,000 нь хамрагдсан байна. Говь Сүмбэр 11,000 хүн хамрагдахаас 7,541 нь эхний тундаа хамрагдаж, за Дорноговь аймаг 45,000 хүн хамрагдах ёстой. За 29,000 хамрагдсан байна. За Дархуул аймаг 66,000 хамрагдах ёстой. Өнөөдрийн байдлаар 46,000 хүн 1-р тундаа хамрагдаад байна. Дундговь аймаг 30,000 хүн хамрагдах ёстой. Өнөөдрийн байдлаар 12,000 хүн хамрагдаж байна. За Дорноговь аймгийг хэлсэн. Дорнот аймгийн хувьд болохоор 52,000 хүн хамрагдах ёстой. Өнөөдрийн байдлаар 19,509 хүн хамрагдаж байна. Энэ мэтээр ерөнхийдөө бол аймагуудын дүн бол хамгийн бага нь бол 16% хамрагдaltaй Ховд аймаг байгаа юм байна. За харин хамгийн өндөр нь бол 69% хамрагдaltaй Дархуул аймаг байна. За өнөөдрөөс бас 65-аас дээш насны Улаанбаатар хотын иргэдийг Спутник V вакцинд бол хамруулах энэ бол төлөвлөгөө гараад хэрэгжээд эхэлж байгаа. За Спутник V вакциныг бол нийслэлийн эрүүл мэндийн газраас зохион байгуулж байгаа. За Багнуур дүүргийн эрүүл мэндийн төв бол дэмжих төв дээр бол Багнуур дүүргийн 65-аас дээш насны иргэд бол дархлаажуулалтанд хамрагдана. Багангаа дүүрэг дээр эрүүл мэндийн төв дээр бол хамрагдахаар болсон байна. Баянгол дүүрэг за 51-р сургууль дээр энэ солигдоод бичигдсэн байна уучлаарай. Баянгол дүүрэг бол 51-р сургууль дээр. За Налаах дүүрэг бол эрүүл мэндийн төв дээрээ. За энэ график ер нь алдаатай биш үү? Тийм учраас ингэчээ. За дахиад хэлээд үгүй. Багнуур дүүрэг эрүүл мэндийн дэмжих төв дээрээ, Багангаа дүүрэг эрүүл мэндийн төв дээрээ, Баянгол дүүрэг 51-р сургууль дээр, за Баян зүрх дүүрэг 30-р сургууль дээр, Налаах дүүрэг эрүүл мэндийн төв дээрээ, Сүхбаатар дүүрэг 4 болон 11-р сургууль дээр, Сонгон хайрхан дүүрэг 81-р сургууль дээр 14 цагт эхлэхээр төлөвлөгдсөн байна. За Чингэлтэй дүүрэг 5-р сургууль дээр 13 цагт бол дархлаажуулалт эхлэх юм байна. Хаан уул дүүрэг Монгол Солонгосын коллеж болон 60-р сургууль дээр Спутник V вакциныг бол тарих юм байна. За өдөртөө бол нийтдээ 800 орчим хүнийг бол тарихаар ийм зохион байгуулалтыг хийж байгаа. 19 цаг хүртэл ажиллах юм байна. Тэгэхээр 65-аас дээш насны Спутник V вакцинд хамрагдах сонирхолтой хүмүүс бол эдгээр цэгүүдээр очиж бол дархлаажуулалтанд хамрагдах боломжтой байна. За дэлхийд дахин дархлаажуулалттай холбоотой мэдээллийг хүргэе. 191 улсад бол дархлаажуулалт эхэлсэн байна. За өнөөдрийн байдлаар 1 тэрбум 215 сая 549,290 хүн хамрагджээ.
Ингээд COVID-19-ийн нөхцөл байдал болон дархлаажуулалттай холбоотой мэдээллийг та бүхэндээ танилцуулаа. Тун удахгүй анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн их барих эмэгтэйчүүдийн судлалын тэнхимийн эрхлэгч, эрүүл мэндийн яамны мэргэжлийн салбар зөвлөлийн гишүүн доктор Дид профессор Мөнх Цэцэгтэй ярилцах болно. За анхаарлаа хандуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Одоо та бүхэнтэйгээ зочинтой ярилцах гэж байна. Бид бүхний ярилцах сэдэв бол COVID-19 халдвараа жирэмсэлт, төрөлт, төрсний дараах үеийн тусламж гэсэн энэ сэдвээр анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн их барих эмэгтэйчүүдийн судлалын тэнхимийн эрхлэгч доктор Дид профессор Мөнх Цэцэгтэй ярилцах гэж танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Сайн байцгаана уу та бүхний өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр COVID-19-ийн халдвар жирэмсэлт төрөлттэй холбоотой ямар асуудлууд байгаа вэ гэдэг талаар товч мэдээлэх гэж байгаа. Тэгээ ер нь бол COVID-19-ийн халдвар бол жирэмсэн эмэгтэй бол эрсдэл өндөртэй бүлэгт хамаардаг. Өөрөөр хэлэх юм бол өвөрмөц бүлгийн хүмүүст хамаарч байгаа. Учир нь юу вэ гэхээр COVID-19-ийн халдвар бол бид бүгдээрээ мэдж байгаа. Хамгийн өндөр эрсдэлтэй бол нас, ахмад насны хүмүүс, таргалалттай эсвэл нөт артерийн даралт ихтэй, чихрийн шижинтэй, үүнээс гадна жирэмсэн эмэгтэйчүүдийг эрсдэлгүй хүмүүс гэж авч үзэж байгаа. Тэгээ энэ юутай холбоотой вэ гэхээр яагаад гэх юм бол жирэмсэн эмэгтэй гэдэг бол жирэмсний 10 сар тээгдэх хугацаанд бие махбодод маш олон тооны өөрчлөлтүүд гардаг. Ер нь бол хэвийн байдлаасаа бүхий л эргэтэн тогтолцоонд өөрчлөлт гардаг. За ялангуяа үүнээс бол хамгийн их өөрчлөлт нь юу вэ гэхээр амьсгал зүрх судасны тогтолцоонд бол маш их өөрчлөлт гардаг. Стрессийн байдалд байдаг. Эхийн хэвлэлд ураг өсөж бойжоод одоо томрох тусам ураг одоо умайг дээшээ түлхсэн шахаж өрцгийг дээшээ шахсантай холбоотой жирэмсэн эмэгтэйчүүдийн амьсгал өнгөц болдог, хүчил төрөгчийн хэрэгцээ нэмэгддэг, цусны эргэлтийн хэмжээ хэвийн хүнийг бодох юм бол 1.5-аас 2 литрийн хэмжээтэй болж нэмэгддэг. Энэ зэрэгтэй энүүгээрээ одоо улбалаад бол зүрхний ачаал маш ихтэй ажилладаг. Гэх мэтлэн жирэмсэн эмэгтэй болгонд бол физиологийн цус багталт үүсдэг. Энэ бүх одоо процессоос гадна бол эхийн хөвлөд байгаа ургийг хэвийн бойжуулахын тулд жирэмсэн эмэгтэйчүүдэд бол дархлалын систем бол буурдаг, дархлаа ундаг. Тэгээ энэ бүгд нь бол энэ вирусын халдвар эхийн биед ороход бол маш их эрсдэлтэй гэж үзэж байгаа. За тэгээ энэ юу вэ гэхээр ер нь бол сүүлийн жилүүдэд энэ дэлхий дээр бол энэ коронавирусын халдвартай холбоотой эхийн одоо эрсдэл бол нэмэгдэж байгаа. Би түрүү хэлсэн жирэмсэн болгон бол COVID-19 бол эрсдэл өндөртэй. Зүгээр халдвар авах эрсдлийнхаа хувьд бол нийт хүн амын дундтай ер нь ойролцоо одоо байгаа. Авцсан халдвар авсныхаа дараа хүндрэх эрсдэл нь бол жирэмсэн биш эмэгтэйчүүдтэй харьцуулах юм бол илүү өндөр байгааг бол судалгаа харуулж байгаа. Ер нь дэлхийн улс орн болгон маш олон тооны судалгаануудыг хийж байгаа. Жирэмсэн эмэгтэйчүүд бүх улс орн өөрийнхөө улс орны хэмжээнд бол жирэмсэл төрөлт, төрсний дараа няраа урагд бүгдээрэнд нь судалгаа хийж байгаа л да. Энэ Америк их барих эмэгтэйчүүдийн холбооноос гаргасан нийт Америк улсад хийгдэж байгаа судалгаа байна л да. Нийт 23 мянган жирэмсэн эмэгтэйчүүдийг 386 мянган жирэмсэн биш эмэгтэйчүүдтэй харьцуулахад энэ коронавирусын халдварыг авсны дараа одоо жирэмсэн эмэгтэйчүүд одоо эрчим тэмчилгээний тасагт хэвтэж эмчлүүлэх тоо бол одоо жирэмсэн биш үедээ харьцуулах юм бол бараг 3 дахин. Зохиомл амьсгал хийгдэх нь бараг 2 дахин. ECMO аппаратанд орох нь 2 дахин эхийн эндэгдэл бол нэмэгдэж байна гэсэн тоо үзүүлэлтүүд байна. Энэ тоо үзүүлэлтүүд ерөнхийдөө бусад улс орны тоо үзүүлэлтэд ойролцоо тусч байгаа. За анх нь коронавирусын халдварыг гаргахад бол жирэмсэн эмэгтэйчүүдэд харьцангуй эрсдэл багтаа юм байна гэж эхний 1 жилийн дотор үзэжсэн бол одоо сүүлийн үед бол улс орн болгонд бол жирэмсэнд бол өндөр эрсдэлтэй. Энэ эрсдэл нь юун дээр вэ гэхээр эхийн эндэгдэл нэмэгдэж байна. Хоёрдугаарт нь хүндрэл их байна. Ураг амьгүй болж байна. Умаан гаднах жирэмсэн нэмэгдэж байна. Дутуу төрөлт нэмэгдэж байна гэсэн ийм жирэмслэлтийн хүндрэлүүд илүүтэй их тохиолдож байгаа талаар маш олон мэдээллүүд байна. Тухайлх юм бол дэлхийд дээр энэ Lancet гэдэг одоо энэ эрүүл мэндийн том судалгаа 2021 оны 3 сард гарсан судалгаагаар сар тахлын өмнө бол жирэмсэн эхийн эндэгдэл бол 168,200 орчим байсан бол сар тахлын үе 198 бол бараг даруй 20 хэдэн мянгаар бол эхийн эндэгдэл нэмэгдсэн байна. Тий, нэмэгдээд байна. За энд бас нэг онцгой анхаарал татж байгаа юм бол сэтгэл готрол байгаа. Ерөнхийдөө бол жирэмсэн эмэгтэйчүүд ялангуяа төрсний дараах эхчүүдэд дааврын үйл ажиллагаатай холбоотой ихэнх 80% нь бол жирэмсэн эмэгтэйчүүдэд төрсний дараах хөнгөн хэлбэрийн сэтгэл готрол байдаг. Гэтэл одооны энэ судалгаагаар төрсний дараа биш жирэмсэн үед ч гэсэн энэ сэтгэл готрол маш их байна. Бараг одоо цар тахлын өмнө 2300 орчим байсан бол цар тахлын үед 6500 болж 4-5 дахин бараг нэмэгдсэн байна. Тэгээ энэ нь юу харуулж байгаа гэхээр энэ сэтгэл готрол бол цаашдаа төрсний дараах сэтгэл түгшил одоо сэтгцэнд гарах өөрчлөлт бол илүү их ажиглагдана. Энэ дээр илүү их анхаарах хэрэгтэй гэсэн ийм судалгаанууд байна. За Монгол улсын хэмжээнд бол одоо цар тахал хэлбэрээр гараад бол бас хэдэн сарыг үзэж байна. Эхний үед бол жирэмсэн эмэгтэйчүүд харьцангуй бас
бага байсан. Одоо бол ерөнхийдөө бол жирэмслэл төрөлттэй холбоотой асуудал бол нэлээд их яригдж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нийтдээ Монгол улсын хэмжээнд бараг 300 орчим бол жирэмслэл төрөлт одоо халдвартай төрөлт явагдсан байна. За үүнээсээ үзэх юм бол одоо зүгээр нэг халдвар төвчин судлалын үндэсний төв дээр нийт нэг 98 эхчүүдэд хийсэн судалгаагаар 50 орчим хувьд нь уушгины хатгалгаа байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нөх хөнгөн хэлбэр биш жирэмсэн эмэгтэйчүүдэд ялангуяа халдвар төвчин судалт хийж байгаа хүмүүсийн одоо 50% нь уушгины хатгаа байна гэдэг нь хүндэрсэн хэлбэр гэсэн. Тэгэхээр энэ хүндрэл их явагдаж байна гэсэн. За үүнээс гадна яг зөв төрсөн яриад нь бол нийтээ 2 халдвар илэрчээд байгаа юм байна. Яг өнөөдрийн байдлаар бол энэ халдвар төвчний судлалын төв, их хүүхд эрүүл мэндийн үндэсний төв те Ярамгийн 300 ортой эмнэлэг бусад төрхүүдэд нийлээд 119 жирэмсэн төрсний дараах эхчүүд эмчлэгдэж хянагдаж байна. Тэгээ энэс үзэх юм бол ерөн сүүлийн үед бол хурдцтай жирэмсэн эмэгтэйчүүдэд COVID-19-ийн халдвар тархаж байгаас гадна бас ихийн эндэгдэл манад тохиолдлоо COVID-19-тэй холбоотой. Тэгээ бид нар энэ дээр бол их онцгой анхааралт шаардлага тавихгүй бол одоо болохгүй болж байна гэдэг. За энэ коронавирусын халдвар гарсантай холбоотой ер нь ард иргэдийн дунд, эмчнэрийн дунд юу их анхаарал тавьж байгаа вэ гэхээр энэ коронавирус үе COVID-19 нөхөрчгүй үйл ажиллагаанд хэр зэрэг нөлөөлж байгаа вэ гэдэг. Энийг бол залуучууд маш их сонирхдаг. Одоо эрэгтэй хүмүүсийг үргүүдэлд хүргэдэг юм уу те эмэгтэйчүүд энэ халдварыг авсны холбоотой үргүүдэл үүсэж гинүү гэдэг талаар бол бас их асуудаг. Гэхдээ энийг ер нь бол яг зөвхөн эрэгтэйчүүдэд энэ халдвар бол хэр зэрэг хөнгөн хүн туснасаа бас хамаардаг. Хөнгөн хэлбэрээр тусч байгаа эсвэл шинж тэмдэггүй хэлбэрээр тусч байгаа үед бол энэ үр хүрэлтэнд тогтох эр бэлгийн сперм те эднэрт бол нөлөөлөл багтай. Маш их хүнд хэлбэрээр тусахад бол яг эр бэлгийн эсийн хөгжил бас нөлөөлдөг юм байна гэсэн судалгаанууд байгаа. Гэхдээ энэ хэр зэрэг удаан үргэлжилдэг вэ гэдэг талаар бол бас судлагдаагүй байна. Энэ бол шинэ учраас. За хоёрдугаарт нь бол хүн болгоны анхаарал татж байгаа юм бол энэ COVID-19-ийн халдварыг жирэмсэн үед авах юм бол үр хөврөлд гаж хөгжил үүсэх үгүй гэдэг асуудал дээр бас их анхаарал тавьж байгаа. Тэгээ яг ерөнхийдөө бол дэлхий дээр одоо энэ SARS-2-оос гадна 2002-3 онд SARS-1 гэж халдвар 2012 он хүртэл 2008-аас 12 он хүртэл үргэлжилсэн ойрхон оронтын халдвар, MERS халдвар, одоо энэ SARS-2 гэдэг энэ 3 халдвар бол гурлаа ижилхэн коронавирусын халдвараар дэлхий дээр цар тахал хэлбэрээр тархсан 3 халдвар. За энэтэй холбоотой юу гэхээр энэ SARS-1, MERS халдварын үед бол генетикийнхаа хувьд 70% 50%-аар бол энэ SARS-2-тойгоо адилхан байгаа. Тэгээ ер нь бол энэ жилийн хугацаанд бол энэ үр хөврөл дээр бас судалгаануудыг хийж байна. Одоо хүртэл тэр өмнөх энэ 3 халдварын үед бол урагт бол гаж хөгжил үүсгэх хэмжээнд коронавирус үйлчлэлд нөлөөлдөг вэ гэсэн юм судалгаанууд их бичигдэж байна. За тэгээ одоо ч гэсэн судлагдсан хэвээр байна. За хамгийн чухал юм бол жирэмсэл төрөл төрсний дараах явц сөрөг нөлөө юу вэ гэж. Одоо ингээд COVID-19-ийн халдвар авчгаар би түрүү хэллээ шүү. Жирэмсэн хүн өөрөө эрсдэлтэй гэж. Манай Монголд бол ерөнхийдөө бол жилдээ бол нэг 75-аас 80 мянган хүн төрдөг. Яг одоогийн байдлаар энэ онд бол нийтдээ 25 мянган орчим хүн төрчөөд байна. Тэгээ энэ олон хүн жирэмс төрж байгаа үед бол энийг сайн хэлсэн шүү дээ. Эрсдэлтэй бүлгээ гэж. Хүн болгож жирэмсэн болгоныг эрсдэлтэй бүлэгт авч байна. Тэрэн дотроос манай эмэгтэйчүүдийн дотор ямар эрсдэл илүү байна гэхээр жирэмсэн эмэгтэйчүүдийн дотор таргалалт их байна. Жирэмсэн үедээ биеийн жингийн илүүдэл нэмэгдэлт их байна. За артерийн даралт ихсэх. За үүнээс гадна бол архимын насандаа төрөх гээд эрсдэлтэй чихрийн шижинтэй хүмүүс бол илбэг байна. Тэгээ энэ хүмүүс өшөө илүү давхар илүү их эрсдэлтэй. Тийм болохоор бид нар бол ялангуяа энэ COVID-19 үед жирэмсэн эмэгтэйчүүд, төрсний дараах эхчүүд түүнд гарч байгаа ураг нэраад нь бол онцгой анхаарал тавих хэрэгтэй. За дараа нь бол энэ төрөх аргад яад юм болоо коронавирусын халдвар авсан жирэмсэн ээж нарын төрөхдөө заавал кесар хагалгаа хийлгдэг юм уу, өөрөө зүгээр төрдөг юм уу гэдгийг бол хүмүүс их сонирхоод байгаа. Тэгээ энэ юу гэхээр COVID-19-ийн халдвартай жирэмсэн эмэгтэйчүүдэд бол төрөлтийг шийдэх асуудал нь бол яг л тухайн их барихынхаа ситуац байдлаас хамаарна. Яг кесар хагалгаа хийлгэх заалт байвал хийлгэн тэрнээс биш COVID-19-ийн заалтаар бол заавал кесар хагалгаа хийлгэн гэсэн заалт байхгүй. Гэхдээ одоо уушгины хүнд хэлбэрийн хатгаатай амьсгалын дутагдалд орцсон ийм байгаа тохиолдолд кесар хагалгаа хийхээс өөр аргагүй болдог. Тэгээ халдвар төвчин судлалын төвд хэвтсэн одоо 90 хэдэн хүндээс төрөлтийн 20 хэдэн хүн төрсэн байна л да. Энэ төрөлтийн бараг 26 орчим хувь нь бол кесар мислаар төрсэн байна. За ер нь бол үүнээс гадна яг зөвөр энэ төрөлтийн үед бол бас сүүлийн үед бол амьгүй төрөлт их нэмэгдэж байна гэдэг. Тэгээ энэ ойлгомжтой яа тэгэхээр ихэд бол хүчил төрөгчийн дутаг, амьсгалын дутагдал, уушгины хатгаа гэдэг бол хүчил төрөгчийн дутагдалд оруулждаг. Тэгэхээр хүүхэд нөө бүтэлтэй төрөх, ураг дотроо амьгүй болох. За тэгээд энэ өвчнийхээ олмоос бол заавал эмнэлгийн заалтаар дутуу төрүүлэх шалтгаанууд бий болж байгаа. Тэгээ энэний цаана юу вэ гэхээр дутуу төрөлт нэмэгдэнэ гэдэг бол няраа эндэгдэл нэмэгдэх. Ялангуяа одоо гүнзгий дутуу хүүхдийн амьдрах чадвар муутай. Тийм учраас
дээр илүү их анхаарах хэрэгтэй. За үүнээс гадна бол хөхний сүгээр дамждаггүй юу, хүүхдээ хөхүүлэх юм уу гэдэг асуудлыг тэгэхээр эрүүл мэндийн байгууллага болон олон улсын одоо энэ нийгэмлэг холбоод юу гэж үзэж байгаа вэ гэхээр их хүүхдийг бол ер нь салгах нь бас хэцүү. Их хүүхдийн холбоо гэдэг бол маш чухал. Хөхний сүгээрээ ерөнхийдөө халдвар дамждаггүй юм байна. Жирэмсэн үедээ өвдсөн ч юм жирэмсэн үедээ вакцин хийлгэсэн хүмүүс харин хөхнийхөө сүгээр дамжаад одоо эхийн одоо эсрэг биет нь бол хүүхдэд маш их ордог учраас дархлаа сайн нөлөөлж байна. Хүүхд өвдөхгүй байх юм магадлалтай гэдэг судалгаануудыг бас хийсэн байна л да. Тэгээ ялангуяа бол зүгээр энэ дээр бол түрүү хэлсэн шүү дээ хоёр нэраа халдвар дамжсан. Тэгээ энэ бол нэгээс хүүхдэд халдвар дамжихгүй юу гэдэг асуудал бол одоо бас ерөнхийдөө их судлагдж байгаа маш ховор гэж үзэж байгаа. Гэхдээ дөнгөж төрсний дараа халдвар хамгааллын дэглэмээ барихгүй бол тэр дороо бол ямар нэгэн замаар бол халдвар дамжих эрсдэлтэй. Гэхдээ дэлхийд дээр нэг 4-5 орчим хувьд нь одоо ихсээр дамжаад бол өксөх замын халдвараар ихээс хүүхдэд халдвар тарж ийна гэж үзэж байгаа. Энэ бол бага тоо. За тэгээд дараагийн асуудал бол дархлаажилтын асуудал байна. За энэ өвчин өөрөө дараа нь ямар үр дагавартай байдаг олон асуудлууд бол тавигдж байгаа. За тэгээ энэтэй холбоотойгоор би юу зөвлөх чинь гэхээр жирэмсэн эмэгтэйчүүдэд ер нь ямар асуудлуудыг зөвлөх вэ гэж. За хамгийн гол нь бол одоо халдвараас сэргийлэх. Бид нар энийг бол бүгд мэддэг. Тэгсэн хэрнээсээ жоохон баримтлагатай муу байна. 3 C-ийн зарчим гэж байна шүү дээ. Олон хүнтэй байхгүй байх, контакт ойрхон байхгүй байх, өрөө тасалгаанд агааржуулах тий. Тэгээ нийтийн унаа тээврээр явахгүй байх, гараа угаах ч гэдэг юм уу. Энэ дэглэмүүдээ сайн барих хэрэгтэй. За хоёрдугаарт нь бол нөө сэтгэл готрол, сэтгцийн өөрчлөлт тий. Энэ сэтгэл санааны хямрал маш их байгаатай холбоотой гэр бүл хамаатан садан жирэмсэн эмэгтэйчүүдэд анхаарал тавих асуудлыг бол илүү их тавих хэрэгтэй. Ялангуяа бол жирэмсэн эмэгтэйчүүд 20 цэрт ороод гэртээ байгаад ирэхээр хүмүүс тэр хүнийг ингээд нэг халамжлахгүй байгаа юм шиг санагдаад сэтгэл санаагаар их ундаг. Тийм учраас нөхөр нь гэр бүлийнх нь бол ойр ойрхон ар гэрийнх нь асууж, биеийг асууж одоо тайвшруулах, үг хэллэг хийх юм уу те энэ дээр их анхаарал тавих хэрэгтэй. За дараа нь бол зөв хооллолт их чухал байна. Ялангуяа одоо ингээд 20 цэртээ гарч болохгүй гэж хэлчихэд хитрхи хийддэг. Их хэмжээтэй хидэд ахаар бол таргалалт бий болж байна. Энэ жингийн илүүдэл жин ихтэй байна гэдэг бол жирэмсэн цэсвэрэг халдварын явцад ч юм уу энэ дээр анхаарах хэрэгтэй. За дасгал хөдөлгөөн гэрте хориотой байхаараа хөдөлдөг. Манай жирэмсэн эмэгтэйчүүдийн нэг онцлог нь бол хиддэг, хөдөлдөггүй. Тэгээ хүүхдийн хэмжээ маш их томордог. Тэгээ ийм хүндрэлүүд их байдаг учраас энэ дээр анхаарах хэрэгтэй. За энэ дээр би хамгийн гол анхаарал тавьж байгаа юм бол жирэмсний хяналтыг сайжруулах гэж. Одоо дэлхийн нийтээр бол жирэмсэн эмэгтэйчүүдийг аль болох эмнэлэгт очуулахгүй байх тал дээр ярьж цөөлөх. Тэгээ манайхан чинь бол заримдаа сая нэг хэсэг бол 20 цэг тавигдахаар завандаа нэг эмнэлэгт үзүүлээгээд маш их эмнэлгээр явж шít. Миний л одоо мэдхэд би бол зөндөө олон тийм тохиолдлыг мэдж байгаа. Заав гарсан дээрээ эмнэлгээр явъя ш. Харин одоо гэртээ байгаа дээр эмнэлгээр явахгүй юм шиг эмнэлэг гэдэг бол тэр чигээр халдварын орчин гэж үзэх ёстой л. Тэгээ энэ дээр бол жирэмсний хяналтыг сайжруулах ялангуяа энэ стандарт журам гарцсан байгаа. Энэний дараа тайлбарлах. Эмнэлэгт очихгүй байж байгаа жирэмсний хяналтыг яаж сайжруулах боломжтой? Одоо энэний дараа ярина. Нөгөө жирэмсний манайх эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар гэрээрээ өөрийгөө хянах бас юм удирдамж гаргацсан байгаа. За гэрээрээ өөрийгөө хянах хяналтаа сайжруулах, төрсний дараа няраад халдвар дамжихаас сэргийлнэ гэдэг бол зайгаа барих, халдвар хамгааллын дэглэмээ маш сайн барих гэдэг дээр анхаарах хэрэгтэй. За үүнээс гадна бол жирэмсэн эмэгтэйчүүд ялангуяа одоо энэ халдварын үед бол Д амин дэм, Ц амин дэм, цайр за тэгээ ер нь дархлаа дэмжих асуудал бол чухлаар яригдж байгаа энэ үед бол жирэмсний олон найрлагатай амин дэм өдрийг хэрэглэх тал дээр бас анхаарах хэрэгтэй. За энэ жирэмсний хяналт гэхээр эмнэлэгт очихгүй жирэмсний яах вэ гэдэг байна шүү. Манайх нөө эрүүл мэндийн яамны сайдын 318 тоо тушаал гэж 2020 оны 6 сард батлагдсан жирэмсний хяналтаар бол нийт жирэмсэн эмэгтэйчүүд 8 удаа үзүүлэх хэрэгтэй. Гэхдээ 8 удаа үзүүлэхийнхаа зайлшгүй шаардлагатайг нь үзүүлээд зарим нэгийг нь бол гэртээ байжгаад хяналтынхаа эмчтэй уцаар ярьж зөвлөгөө авах маягаар цөөлөх. Энийг л бид нар нөгөө гэрийн хяналтаа сайжруулдаг гэдэг. Тэгээ энэ дээр бол саяхан 2021 оны 3 сарын 17-нд эрүүл мэндийн яамны сайдын А133 тоо журам гарсан. Юу гэсэн бэ гэхээр коронавирусын халдвар COVID-19 үед жирэмснийг хянах цахим үйлчилгээ гэж. Одоо ер нь бол коронавирусын халдвартай хүмүүсийг гэрээр нь хянж байгаа хүмүүсийг дандаа захимаар эмчнэр өрхийн эмчнэр зөвлөгөө өгж байгаа та ерөнхийдөө төстэй гэсэн. Тэгээ энэ дээр энэ байна л да. Нөө эрсдэл багтаа эрсдэл өндөртэй гэдэг жирэмсэн эмэгтэйчүүдийг ангилчаач эрсдэл өндөртэй гэдэг бол нөгөө ихэр жирэмсэн, ахмад настай, илүүдэлжинтэй, эргэтэн тогтолцооны өвчтөй хүмүүс орж байгаа. А хэрвээ эрсдэл багтаа байх юм бол энэ хүмүүсийг одоо уцаар цаг товол авж байгаа цахимаар үзэх, өөрийн хянуулах асуудал дээр бол илүү их онцгой анхаарал тавих хэрэгтэй гэдэг. За энэ дээр юу вэ гэхээр одоо нийт 8 удаа үзлэг байгаа ш. Жирэмсэн эмэгтэйчүүдийг ер нь жирэмсний хяналтанд хамгийн доод 8 удаа үзэх хэрэгтэй. Тэгээ энэ дотор бол жишээлх юм бол ингээ хамгийн ихний үзлэгийг эхний 3 сард байгаа жирэмсэн эмэгтэй бол заавал ирж үзүүлнэ.
Яагаад гэвэл эн чинь өөрөө ургийн гаж хөгжил байна уу, перинатал онцлогоогоо хийлэгдэг, энэ хүн эрсдэлтэй юу гэдэг үнэлүүлдэг учраас заавал бол эмчид ирж үзүүлэх ёстой. За хоёр дахь үзлэгийг нь бол утсаар юм уу видео бичлэгээр ингээд ярилцаад гэрээр нь үзлэг хийх нь. Гэх мэтлэнгээр ингээд 5 сартаа заавал яхад харуулж ургийн бүтцийнхаа гажиг байна уу. Ингээд энэ улаанаар бичсүүд нь бүгдээрээ нөөдх гэрийн хяналт хийн. Тэгээ энэ журманд юу заасан гэхээр артерийн даралтыг яаж үзэх юм? Хүүхдийнхаа хөдөлгөөнийг яаж тоолох юм? Судасныхаа зохилтыг яаж үзэх юм? Жирэмсний аюултай шинж тэмдэг гэж юу вэ? Бүгдийг заагаад өгсөн байгаа. Учраас тэр хүнд бол эрүүл мэндийн боловсрол олгоод өөрийгөө хянах чадвартай болгочоод тэгээд одоо жишээлх юм бол сахарын чихрийн шижинтэй хүн бол өөрөө чихрийнхаа шижин сахарыг өдөр тутам хяндаг ч юм уу. Энэ дээр анхаарах хэрэгтэй гэсэн үг байна. За үүнтэй холбоотой хоёр юу гэхээр манай энэ 133 дугаар өдөртөмжийн дээр ч уран дээр ч байгаа Royal College Английнхан бол жирэмсэн эмэгтэй өөрөө гэртээ артерийн даралтаа хянд сурья гэдэг ийм бүрхүүлэлттэй өдөртөмж гаргацсан. Улаан байвал яахын одоо энэ улбар шар байвал яахын гэдэг энүүгээр нь өөрсдөө даралтаа хянаад тэгээд хизээ би эмчтэй хандах юм ямар байвал эрсдэлтэй вэ гэдгээ тогтоодог. Тэгээд энийг бол өрхийн эмчнэр жирэмснийг хянаж байгаа эмэгтэйчүүдийн эмчнэр бол одоо юунда зөвлөх ёстой байна. За тэгээ бас энэ бид нар бол энэ COVID-19-с зарим хүмүүс би нэг айхгүй байгаа юм удаа санагдаад байгаа. Сүүлийн үед бол дөжирдсэн юм шиг санагдаж байгаа. Тэгээ энэ дээр бол юу гэхээр энэ өвчин бол бас яг томоотой төстэй юм цар тахал хэлбэрээр гарч байгаа ч гэсэн үлдэц ихтэй байна гэдэг судалгаанууд их байна. Сүүлийн үед бол энэ COVID-19-ийн халдвар авсан зөв жирэмсэн биш л дээ. Нийт хүмүүсийн дотор 35% нь ямар нэгэн байдлаар 2-7 хоногоос дээш хугацаагаар энэ халдварын шинж тэмдгүүд ингээд зовиурд багасахгүй байна. Ялангуяа залуучуудад бол мэдэр сэтгцийн нөлөө бол их удаан харилж байна гэдэг. Үнэрлэх, амтлах, мэдэрхүүн, удаж орох, толгоо өвдөх, ядрах, ой санамжид муудах ч гэдэг юм уу. Энэ шинж тэмдгүүд бас их удаан харилж байгаа гэдэг дээр их анхаарах хэрэгтэй. Аль болохоор л эдгээр ер нь халдвараас сэргийлэх. За тэгээ бие сольдох. За тэгээ Италид хийсэн, Германд хийсэн судалгаагаар бол энэ өвчнийг авсны дараа зүрх судасны тогтолцоонд их өөрчлөлт гарч ийн. Зүрхээр өвдөх, зүрхний булчингийн өрөвсөл болох гэдэг энэ дээр илүү их анхаараасай гэж бодож. За бас яг зөвхөн дархлаажуулалтын асуудал байгаа. Тэгээ дархлаажуулалтын асуудал бол дээр бол яг олон янзын ургалд байна шүү дээ. Одоо Монгол улсад ч гэсэн энэ сошиал ертөнцөөр бол зарим нь дэмжиж, зарим нь дэмжихгүй. Гэхдээ ер нь эмнэлгийн тусламж үйлчилгээ ялангуяа энэ жирэмсэн эмэгтэйг хянахтаа ямар зарчим баримталдаг вэ гэхээр нотлохоон суурилсан зөвлөгөө өгнө, нотлохоон суурилсан тусламж үйлчилгээг үзүүлнэ л гэдэг бид нар тийм зарчмыг баримталдаг. А тэрнээс биш зүгээр нэг хаа нэгэн газраас ирсэн юмыг хэрэглэхтэй болно ш. Энэ хүн энэ одоо хэрэглэж байгаа юм ямар нэгэн одоо ийм тариа бол энэ хэр зэрэг батлагдсан энэ өдөртөмж заавраараа дэлхийн нийтээрээ зөвшөөрсөн юм уу гэдэг дээр л бид нар одоо тусламж үйлчилгээгээ үзүүлдэг. Тэгээд дархлаажуулалтын асуудал дээр яг юу байна гэхээр гадны улс орн бол янз бүрийн дархлаа вакцинжуулалтыг хийж байгаа. Тэгээд ихэнх улс орн бол ер нь бол эрсдлээсээ илүү ашигтай гэдгийг үндэслээд жирэмсэн эмэгтэйчүүдэд зөвөр бол вакцин хийлгэхийг бүр ингээд заавал вакцин хийлгээрээгүй гэсэн ч гэсэн вакцин хийлгэх нь эрсдэл багтаа шүү гэдэг дээр бол нэг тал дээр зогсож байгаа. Тэгээд энэ дээр юу вэ гэхээр зөвөр ингээд одоо 94,000 орчим хүнд виз гэд одоо ингээ бүтгэл явуулаад судалгаа хийцэн байна л да. Тэгээ энэ судалгаанаас зүгээр одоо 94,000 хүнээс бол 3.1 төрсэн байна. Тэгээ тэр хийсэн бүх судалгаан дээр бол ийм гаж хөгжил, золбол, дутуу төрөлд, амьгүй төрөлд няраа эндэгдэл бол нэмэгдсэн тийм тоо үзүүлэлт байхгүй учраас эрсдэл багтаа байна л гэж үзэж байгаа. Иймэрхүү тохиолдлууд байна. Тэгэхээр ер нь бол жирэмсэн эмэгтэйчүүд өөрөө хүсэх юм бол вакцин тариулж болно гэж ойлгож болох уу? Тийм. Ерөнхийдөө би болно гэж үзэж байгаа. Одоо бид нар бол томоогийн вакцин гэж байдаг шүү дээ. Манайх бол одоо энэ шинэ учраас энэ дээр бол маш их одоо олон талаасаа ингээд яригадаад байгаа. Тэгтэл бол жирэмсэн эмэгтэйчүүдэд бол жил болгон томоогийн удирдал эхлэхэд жирэмсэн эмэгтэйчүүд болгоныг томоогийн вакцинд хамруулдаг. Яагаад гэвэл томоо нь өөрөө жирэмсэн хүнд одоо халдвар авах юм бол эрсдэл өндөртэй учраас энэ томоогийн вакцин хийлгэх юм бол тэр эрсдэл багтаа учраас бид нар томоогийн вакциныг заавал хийдэг товлолтой. Одоо энэ өөрөө шинэ вакцин учраас бид нар бол ингээд яг ингээд зарим улс орнд судлагдж байна, хийхийг зөвшөөрч байна. Ингээд зарим нь бол яг баталгаатай хиймээ гэж гарч ирэхгүй байгаа болохоор энэ жоохон янз бүрийн судлаачдын үзэж байгаагаар бол ерөнхийдөө л ялангуяа эрсдэлтэй жирэмсэн гэж хэлээд байгаа төрөний хүмүүст бол вакциныг бол зөвлөсөн юм зөвлөмжүүд маш их байгаа. Тэгээ энэ дээр бол нөхцөл байдал ер нь өөрчлөгдөж байна л та. Анх бид нар одоо жишээ нь 2 сарын 23-нд вакцинжуулалтыг эхэлж байхад бол жирэмсэн эмэгтэйчүүдийг хамруулахгүй гэд ингээд заавар гаргаж ирсэн. Гэтэл нөгөө өөр нөхцөл байдал нь энэ зүйлийг өөрчлөөд байгаа учраас энэ судалгаанууд ер нь гараад байна уу? Тийм. Яг нь ер нь бол энийг чинь зөвшөөрөхгүй гэдэг бол жишээлх юм бол вакцин янз бүр л дээ. Одоо улаануудын вакцин, корийн вакцин эдэргээ жирэмсэн үед хийчих юм бол бүр хориотой. Хэрвээ тэр жирэмслэх юм бол жирэмслэлтийн тасалдаг.
ийм вакциныг хийснээс хойш 3 сарын дотор жирэмсэлж болохгүй өдргээд ийм амьд вакцинууд байна. Бид нар бол энэ хэрэгжилж байгаа энэ COVID-19 үед хэрэглээд байгаа вакцинуудыг харах юм бол зарим нь биотехнологиор шинээр гаргаж авсан одоо тий инновацаар гаргаад авсан вакцинууд байна. Зарим нь бол вектор вакцинууд гэдэг өөр аденовирусээс гаргаж ирсэн вакцин, зарим нь үхүүлсэн вакцин, сулруулсан вакцин. Тэгээ өөрөө коронавирус чинь бас нэг урагт нэг гаж хөгжилтэй биш, эсрэг үйлдэл байхгүй учраас бол нэг амь насанд эрсдэлтэй бол хөндрөл аль вакцины үед гарахгүй гэд талаар бол зөндөө олон судлагдсан байна. Тэгээ мэдээж одоо энэ олон судалгаа дэмбийн зөвлөгөөгөөр манай улс ч гэсэн одоо нэг тийм удирдамж гарах байх л та. Ер нь бол тэгэхээр бол таны хувьд бол яг одоо энэ эмэгтэйчүүдийн их барих энэ талын судалгаа шинжилгээг олон харж байгаа учраас ер нь бол эрсдлээ тооцоорой гэдэг зөвлөгөө өгөх ийм маягтай байна гэж ойлгож байна. Одоо бид нар одоо ингээд харах юм бол одоо эхлээд жирэмсэн эмэгтэйчүүд цөөхөн байлаа. Одоо бол өдөртөө 110 хэдэн хүн эмчлэгж ин тэр байтугай одоо эхийн эндэгдэл бас 2 тохиолдол гарчлаа. Бид нар энэ дээр илүү их анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө л эрсдэлтэй хүмүүс дээр илүү их анхаарах. Тэгээ яг ер нь гадны улс орн бол заримдаа бол хэрвээ вакцин жирэмсэн болцсон байна мэдээгүй байж байгаа хийлгсэн бол дараагийнх нь тоглолт вакцинд оруулах талаар зөвлөгөө өгсөн байлээ. Тэгээ энэ бүгдийг бид нар бол би түрүү хэлсэн шүү дээ. Олон хүн дээр судлагдсан, нотлогдсон юмыг л бид нар ярина. Тэрнээс биш зүгээр нэг тэгсэн гэдэг нэг юм жоохон мэдээлэл ч юм уу хүн дам яриа бол ерөөсөө эмнэлгийн тусламж үйлчлэгэнд байж болохгүй ш. Нотлохоос өөрөөсөн зөвлөгөө өгөх хэрэгтэй учраас энэ дээр бол тэгээ ихэнх нь юу гэж байгаа вэ гэхээр ашиг эрсдэл хоёроо үнэлээл эрсдэлтэй гэж бодох юм бол хийлэх нь зөвөө л гэж үзэж байгаа. Жирэмслэгээр төлөвлөж байгаа хүмүүсийн хувьд бол бас вакцин хийх үү байх уу гэдэг дээр их хэрэгэлзээд ах шиг байгаа юм. Энэ дээр таны хувьд юу зөвлөх болов? Ихэнх гэр бүлүүд ерөнхийдөө одоо жирэмслэлтэй төлөвлөдөг болсон. Тэгээ энэ дээр энэ одоо удирдамжууд дээр юу заасан хэрвээ жирэмслэгийг хүсэж байгаа бол жирэмслэхээс 2-3-7 хоногийн өмнө вакциндаа хамрагдах хэрэгтэй бэлтэж хамрагдсан байх ёстой л гэж зааж байгаа. Юугээр хэлбэл жирэмслэхээс өмнө бол вакциндаа аль болох хурдан хамрагдаад бүрэн тунгаа авчих хэрэгтэй юм тийм үү? Тэгсэн байгаа тий. Ерөнхийдөө бас энэ жирэмсэн хүмүүс маань одоо жишээ нь жирэмсэлсэн вакцины хийлгээгүй эдгээр хүмүүс маань хамгийн гол нь таны төрөний хэлсэн зөвлөгөөнүүдээс яг алийг нь ер нь ягчлал баримтлах хэрэгтэй болоо. Одоо ингээд хүмүүс яг бид нар бол маш олон уцдаг л да. Одоо ингээд жирэмсэн болчлоо. Тэгтээ жирэмснээ мэдээгүй вакцины хийлгэгдсэн байна. За тэгээд нэгэнтээ одоо өөрөө хүсэж байгаа үр хөндөл гэдэг бол тэрнээс илүү эрсдэлтэй. Тийм учраас хэрвээ өөрөөсөө мдээгүй байж байгаа жирэмсэлсэн вакцин хийлгсэн бол энэ улс орны югаар бол 2 дахь тундаа өөрийнхөө дараагийн шатлалын тундаа хамрагдах нь зөвөө л гэж үзэж байгаагаар би бол тийм юмыг баримтлаасай л гэж бодож байгаа. Халдвар хамгааллын дэглэмээ бол бас ягчлал байна. Ер нь бол энэ халдвар гарахгүй асуудал бол ерөөсөө шууд халдвар хамгаалалттай холбоотой. Би манайхан бол халдвар хамгаалал гэдэг бол яг үндсэндээ масктайгаа зөв харьцах, гараа зөв угаах, гараа угаана гэдэг бол усан зүгээр ингээл усан шудраад гараа угаасан гэдэг чинь 20 секунд савнд дүрм журмаар нь угаах юм бол тэр гарт дотор байгаа бактери бол эрс багасж байгаа. Тэрнээс нэг 5-10 секундэд тусаар яжхад бол тэр бактерийн нэг 20-30% нь арилна. Энэ нь бол юун дээр илүү яригдах гэхээр одоо төрсөн яраа дээр төрсөн эхчүүд чинь хүүхдтэйгээ айл болохоор ойрхон байхыг бодно. Зарим нь хүүхдээ хөхүүлэхийг бодно. Гадныхан юуг зөвлөж ийн гэхээр энэ хүүхдээ хөхүүлнэ гэдэг бол хөхний сүнд чинь маш олон амин дэмүүд байгаа. Өөр бусад халдвараас сэргийлсэн эсрэг биетүүд их байгаа. Ашигтай. Гэтэл бол нөгөөх нь халдвараа сайн өөр маска сайн зүгээд гараа маш сайн угаагаад тэгээд бол хүүхдээ хөхүүлэх талаар бол бас зөвлөд байгаа ш. Тэгэхээр л ер нь халдвар хамгааллын дэглэм л маш чухал ач холбогдолтой. Хөхүүл эмэгтэйчүүдийн хувьд болохоор вакцин хийлгэж байгаа л да. Одоогийн байдлаар. Тэгэхээр эдгээр хүмүүс маань бас зарим зөвлөлүүд дээр бас эргэлзээд ах шиг байгаа. Вакцин хийлгэчээд хийлгэснийхаа дараа хүүхдээ хөхүүлэх үгүй юу ч гэх юм уу. Эсвэл хэдэн сартаа вакцин хийлгэх юм бол гэд энэ дээр бас танаас сонирхоод асуумаар. Ер нь вакцин хийлгэсний дараа нөтх ихтэн эсрэг бие үүсэж байгаа шүү дээ. Хүүхний сүгээр дамжаал тэр хүүхдэд халдвараас сэргийлэх эсрэг бие нь очиж байгаа учраас хамгаалах үүрэг гүйцэтгэв. Хамгаалах үүрэг. Би түрүүн бас хэлсэн шүү дээ. Жирэмсэн үед хийлгэхэд төрсний дараа нь яраад нь бас эсрэг бие үүссэн байна. Илүү их сайн үүссэн байна ч гэсэн судалгаанууд байсан. Тэгэхээр эхийн сүгээр дамжаад тэр халдварын эсрэг бие үүсэх халдвараас сэргийлэх ач холбогдолтой. Яг бол эхний 6 сар ихэнх няраа үг чинь өөрөө бол эхээсээ л авсан тэр хөхний сүгээрээ эхээс авсан дархлаагаар л одоо халдвараас сэргийлэгдэж идэг. Тэрнээс цааш өөрийнхөө дархлаагаар ерөнхийдөө бол халдвараас хамгаалах үйл явц явагдаж байгаа шүү. За баярлалаа танд. За та бүхэндээ бас энэ жирэмсэн эмэгтэйчүүдийн COVID-19 нөхцөл байдал ер нь ямар байгаа юм бэ? Эдгээр хүмүүст хэрхэн эрсдэл байгаа вэ гэдэг талаар бас та бүхэндээ анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн их барих эмэгтэйчүүд судлалын тэнхимийн эрхлэгч доктор дэд профессор Мөнх Цэцэг та бүхэндээ танилцууллаа. Тэгэхээр энэ бол бас анхааралтай сонсох. Монгол улс жилдээ бол нэг 70 гаруй мянган эмэгтэйчүүд маань жирэмслэж төрдөг байгаа. Тийм учраас эдгээр хүмүүст маш чухал хэрэгтэй мэдээлэл болсон гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхэн бас энэ зөвлөгөө зааврын дагуу бас
эрсдлээ тооцож асуудалд бол эргээр хандна гэдэгт итгэлтэй байна. За үүнээс гадна дархлаажуулалтанд та бүхэн маань идэвхтэй хамрагдаарай. Дархлаажуулалтанд бол бас Улаанбаатар хотод 18-аас дээш насны иргэдийг дархлаажуулж байгаа бол хөдөө орон нутагт 50-аас дээш насны хүмүүсээ дархлаажуулж байгаа. Тун удахгүй бас хөдөө орон нутагт 18-аас 49 насныхныгаа дархлаажуулах тухай яригдж байна. Ингээд дархлаажуулалтанд идэвхтэй хамрагдж байгаа иргэн танд баярлалаа. Өнөөдрийн мэдээлэл энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тандуулсан та бүхэнд сайн сайхан хэрүүл энхийг хүсье.